Сайн байцгаана үзэгчдээ, хайрын хүч нэвтрүүлэг маань та бүдэд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр бид 7 хоног бүр нэгэмдээ зөв үлгэр дураал үзүүлж байгаа. Амьдралын маш гоё төвх дурсамжтай, дээрээс нь зөв үлгэр дураал үзүүлдэг сайхан хосуудыг аварж оролцоолаад тэднийхээ төвх дурсамж, амьдралын туршлагаас бас хуваалцахыг зорддог. Тэгэхээр хайрын хүч нэвтрүүлэг маань энэ 7 хоногт ямар сайхан хосуудыг, гэр бүлүүдийг онцлсан бол хосуудаа танилцуулъя. Өглөө болсон нараа Мандач, өнгөт оштан нэгэн хүм түрдөгч Орхэн нэгнэн хайраар түтэч Учин осын нэгэн харуна Күчүгдрин бороо зүрхэн дээр зүсэрдэгч Өтүр тундын арын хурц эдэгч Орон сүрүнд чихэн Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчтэй дөнгөс сая гэрэл зурагнаас өнөөдрийн хүндэт цачид хэн болохыг та бүхэн манаас гадарсан байх гэдэгт итгэлтэй байна. Ингээд кино зураач Болор Эрдэнэ гэр бүлийгээ бид онцолж урьсан байгаа. Эхнэр Хорлын их бас хувц дизайнер мэрэгжилтэй яг хоёулаа энэ салбарт бас хамтарч ажиллаж хийж бүтээж байгаас мундаг уран бүтээлч юм залуу гэр бүлийг онцолсон. Ингээд хүндэт цачтай урьж байна. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Яа, нэвтрүүлэгээ хийсэн байна. Баярлалаа. Баярлалаа. Сайн цав зориулсан. За, баярлалаа. Нэрсэн баярлалаа. За, тэгэхээр мэдээж мэрэгчлийн хувьд хоёлаа яг ижил мэрэгчлэлтэй олон хосоод манай нэвтрүүлэгт оролцсон. За, ижилхэн жүжигчин мэрэгчлэлтэй, хоёлаа дуучин мэрэгчлэлтэй гээл одоо л хоёлаа зураач. Тэгэхээр дизайнер, дизайнер мэрэгчлэлтэй. Тэгэхээр мэрэгчлийн онцлогоос гээд олон зүйлийг өнөөдөр ярих байх гэдэгт итгэлтэй байна. За, тэгэхээр нэвтрүүлгийн маань уламжлалсан асуулт байдаг. Тэгэхээр та хоёр маань анх хэдэн онд анх яаж танилцж байсан тэр өдрийг бас зурглаа, дүрслээд тэг эргээд бас дурсахад. Яг би чинь урлах эрдэмтэд сургуульд 2005 онд ороод 2009 онд төгсөж ирсэн. Тэгээ яг төгсдөг жилээ дипломынхаа ажлаар маш их ажилттай. Тэг хажуугаар нь бас яг нэг хүүхдийн киноны нэг гол дүрийн охины хувцсыг ойж ирсэн. Бас хажуугаар нь. Тэгээ яг хувцсыг хийж өгчөөд очисон чи манай хүмүүс маань болохоор мөрөөдлийн зүгт гээд хүүхдийн сэтгэлд тийм кинон дээр яг зураачаар ажиллаж ирсэн. Тэгээд яг тэр кинон дээр очиж анх танилцж ирсэн. Яг тухайн үед чинь тэгээд их гоё бич тэгэл ингээл яг киноны ажилтай гэл дөнгөж бас төгсөөд нэг удаагүйсэн байт. Нэг кинон дээр бас ерхий зураач гэсэн цол авцсан. Оо, өстө тэр чинь нэг айгүй мундаг ажилтай юм гэл гүйжсэн гэсэн зөөрөн. Нэг сайхан нэг тийм гэрэлцэн зэрэгтэй юм битэ гараад ирлээ. Тэгэл би хараад ерхийдөө шууд л дурлсан л та тэгэл за энэ юм битэ дэс нэр танилцсамаар ан шиг л дотроо бодсон. Нэг танилцалт тав өгцөн байсан. Яг ингээд нөгөө нэг гол дүрэнд тоглож байгаа нэг жоохон охноос сухаар хөшин чиний хувцыг хийгээд байгаа энэ охин чинь энэ танай их чинь нөгөө айлын асууж үзлээ. Нөгөөд нь халгаахгүй юм чи. Халгаад үгүй тэгээд үгүй надад утсыг нөхчөө тэгээд гэсэн чинь үгүй үгүй би мэдгүй та манай ээжээс асууг. Бас ээжээс олцсон хэрэгтэй олцсон. Тэгээд нэг тэр өдрөө оройн болоод ээж нь нөгөө ирж авдаг байхгүй. Ээжээс асууж чинь гүү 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 та нэрээ тийм байхгүй байхгүй гэдээ би ч харахад ихтэй болов бас өсмөсөө ургуулсан байх тийм байх нэг төрөтэй готлмод юм тухай гэдэг тийм үг залууч байгаад тиймэрхүү тэгэхээр ч энэ хүн хараад шууд ингээл айгуу тийм охин дүүгийнхээ утасны дугаарыг өгөөл тэр хүнд бас сэтгэхэд хэцүү. Тэгэл яаж жаад бүр гуйсараа гал за би ч нэг л удаа хэлээ дугаараа нэг л удаа хэрлээ хэлээ чи тэгээ чийжлээд авчих гэдэг за гэтэн шууд Төрчин бол хэлчихгүй. Тэгэхээр нь яг цаашаа яваад бичих байхгүй бол заа тэр гэдэгсээр гал гэл цааш сайхан бичиж авчаал. За ямар ч лээсэн утасны дугаараа нь бичиж авчлаа гэл. Тэгэл дараа нь
дахиад нэг ингээл орж ийч чад ирч чал ингээл хувц сондор мондор үнсгэл ингээд байгаа юм. Тэгэл шаашигаа бол тэгээд бас эрэхтэй дэрч бас ингээд яг ингээд нүү тулаад явахаар бас ингээд санаа зовох яах ичтэй шууд тулгаад хэлчих бас чадахгүй. Тэгэл танилцсан ингээл тгсэн тухай үед тэгээд ямар ч зэс утасны дугаараа авчлаа. Тэгээ уцран залгаад за сайн уу, би нөө тэр киноны зураач нэг юу ямар зураа гэх юм. Амар их танилцуулах тав. Би ийм жижиг хуцтай байсан байхгүй яг ийм жижиг хуцтай. Тэгэл айгүй юм тавчлаар байна. Уу чи өдөр шинжгүй барагд. Барин нэг нөгөө хоёр тавчлаарн дээр нэг дарж байгаа. Тэгэл амар удаан мессеж өчтэй. Маш их зөрүүл гаргаж ирсэн. Хичээл зүтгэл гаргаад нэг жижиг хуцаар. Гуру бараг зөрүү үсэр. Тийм. Дипломынхаа ажлын бас айгүйх ажилтайсан дээр тэрэнд бас тусалоод яг анх удаа яг урлан дээр нь очиж танилцаад айгүй олон залуучууд ирсэн. Тэгэл би ч юм болохоор юм рок залуучууд юу идэм болоо гэж айгүйх гайхдаг гэсэн. Тэгээ урланд нь ингээд яваад орсон чинь нэгэд бүгд дор бүр нэг айгүйх ингээд юм хийгээл ерөөсө зүгээр сууж байгаа юм байхгүй айгүйх уран бүтээлч. Оо ямар гоё юм бэ гэл. Тэгэл айгүйх тийм урланд нь татагдчих эхэлсэн. Тэг манай урланд нь тэгэл дандаа л ер нь яг миний л стил юм шиг шүү дээ. Тэгэд ерөө одоо энэ нэвтрүүлгээр дайгдуулж ирэх хэлчихээ. Тийм залуучууд айгүй мундаг сайн залуучууд байна. Айгүй бодлоготой юм яаж вэ? Бас бороо ташаа ойлголттой байдаг юм уу? Ялгаахгүй л яг ингээ хүн болгоно сонирхол байдаг тухай үед ингээ залуу байхдаа ингээ янз бүрийн сонирхол ингээ тэгдэгсэн. Тэгээд манай өний өвдсөндөө ингээ анхаарал бас ийм залуучууд байдаг юм байх юм байна. Өнөөдрийн айгүй амар гисэн мэс ингээ дотор бодчихсан шүү. Тэгэл яг манай өвдгэн дотор гарч ирэл бид нэр ингээ исте дор бүрнээл ингээд зураал тэрчээс айгүйх ажилтаар л бид нар чинь тэрчээс баримл хийгээл тэрчээс арьсаар юм хийгээл төрөл бүрийн ингээд бас ижтэй л гаргаж байгаа уу гэхтээ бид нэг одоо ингээд эргээд орсоход 10 жилийн хугацаанд маш олон гоё дор сумжиг маш олон үйл явдлыг хамтдаа туулсан байгаа. Ер нь ингээд хамтдаа сухаараа нэг хойлоо нэг тэгжиж ийлээ гэж ярьдаг тийм дор сумж скул нэг гой үйл явдал байдаг шүү дээ. Тийм зөв байвлах хаалцаач. За нэг юм одоо юу гэдэг анхны тэр уулзалтууд дээр тохиолж ирсэн нэг хөвгөлтэй явц тий. Чи наах одоо эхнэр бит хоёр танилцж хахад өвлийн хөтөн байсан байхгүй юу? Тэгээ би нэг эхнэрээ хүргэж өгөхгүй бол бит хоёр шиг нэг автобус энтер суухгүй шүү дээ. Дүнгийн танилцж байгаа юм шиг аим халуун ингээл хөдөлцөө явж байгаа. Тэгээ эхнэрээ ингээл гудамжинд ингээл хамт алхаал явж байгаа л гэрт нь хүргэж өгчөөл маргааш өглөө нь бит хоёр дахиад би нэг санц уулзж байгаа шүү дээ. Тэсэн чи эхнэрийн маань ингээд хамар улаан хөлдсөн. Би очихдоо жихээ хөлдөгөд очиж байгаа байхгүй. Тэгээ тэрийг хоёлаа мэдрэхгүй явж байгаа шээ тэ. Тийм гоё хөвжөлтэй мөчүүд байдаг. Авайнаа байна. Баа тэ. Яг бүр ингээ амдэр орч ирээд хай. Тэгээ. Одоо надад тохиолсон чи би өөрөө яриад. За тэр чинь хөвгтөл тэ. Тэгээ тэр өдрөөс хойш ерөнхийдөө би бороонд айгууд хайртай айгууд дуртай сэтгэл хөдлөлтөг. Яг өдөр чинь үерхэд бас удаагүй. Тэгэл тэр өдөр нэг амар бороо орж исэн ба. Тэгэл би яг тэр өглөө нь яг уцаар ирчихэл за хоёлаа өдөр тетэн цагт ингээд уулзсан юм уу заг нэгс нь болзаа тогтоогол. Тэгэл би өөрөө бас нэг гар уйдлын машинаар ингээд юм ойдөг. Тэгээ ингээд би нэг гэртээ нэг гар уйдлын машинтай тэгэл нэг юу нэгээр дэлгүүр тавьсан чинь нэг оо ингээд өмдний материал гэж зарж байхгүй. Тэгэхээр нэг өмдний материал аваад джинс шиг тэм материал харна ойчлаа. Тэгэл ноо нэг зураач хүмүүстэй тэгдэм биш юм байгаар нь хүмүүстэй юм. Заавалж гэхдээ тэр нэг байгаа юм нэвдэх гэдэг. Төнгөдөө энийг ерөөсөнгө өнгийн ерөөс ондоолгоё. Нэг тухайн үед нэг юм ангилин гэдэг нэг юм нунтаг юм будаг байдаг хэрэг. Тэгээ тэр нь болохоор уулын давны удаг. Тэгээ тэрүүгээр ингээ өө сайхан ингээл яваад нөө заавар нь уушингууд эхлээд халуун усан дээгээд ангилинаа хийгээд тэгээд давс мавс хийгээд ингээл хэл юм аа. Тэгэхээр ямар ч байсан тэгнэ гэл тэгээд услаад болгочлоо. Айгуу гой болсон дэр. Ингээл одоо энэ ойдл модлын ингээд моцсаар, улаан уцаар оёол. Тэгэл им хар хөхтөө чим шиг, бордуу чим шиг тийм туяа муятай. Айгуу гой юмуд болоо. За энийг болзондөө өмсгөхэд шүү. Тэгээ өмссөн. Тэгээ өмсөөл. Тэгэл яг өдөөс хойш яг уулзна гэдээ ярьцсан. Тэгэл өдөр бол ингээд яг амар халуун байж байгаа л. Тэгэл яг өдөөс хойш болсон чи ингээл бороо ингээл туслаал. Бүр амар ширүү ордог байхгүй. Тэгээ бид хоёр ч уулзлаа. Тэгээл ахуйчлагын дэнд тэ. Ахуйчлагын дэнд дээр яг уулзчаал. Тэгээл ерөнхий их бороо орлоо. Тэгээд машин дээр унаа тэрэгч байхгүй. Хоёлаа манай урлан дээр очиг. Урлагын үед ярьж байгаа бол яг анхны яг
нөгөө уучлагдсан газар бид хоёрт бол хамгийн гоё дурсамжтай газар юм. Хойд ортолдогоо чи гэл. Тэгэл гүүгэл амар бороо орсон юм аа тэр чинь бол ингээл урсаж байгаа. Тэгээ ахаа хөшлөг ингээл хоошоо манайх 3 4 дээр хорвол л дээр юуны байранд үүдээ. Хүрээлэл сургуулаад байна. Тэгэл тийш гүүгэл очиад хамаг нөх шал нойт энэ тэгэл амхын дээр нэг бодон дээр согоолох хүмүүд хажууд нэгээс уцаа. Яг ингээс болоод ингээл явах маш чаал. Тэгэл цаашаа маш харж байгаад өмдөө тайлаад маш маш өмдөө тайсан чинь хөл мөл бүр ингээ хаахаар болсон юм. Тэгээ би бүр ичээл ингээл за нэгэд л тайлцаж ингээл ингээл тайлаад ингээл тэгэл гутлаа тайлаад аимсаад ялч хөл мөл бүр амар харалтсан гэдэг болон доош явбал уурсаа ороод бүр тэгэл үу чист юу болж байгаа гэдэг тэгээ манай хараал ингээл тэгээд оо энэ одоо яагаад бодгол гардаг юм шинэ тэгэл тэр бол хамгийн энэ тэгэл би бүр ямар муухай юм бэ тэгэл үнээр басан муугаар харагдаж байгаа юм чи яг ингээл өвдөг мөдөнд энэ өвдөлтөө мөсөөд хэсгээр шигээд ингээд яг л нэг хүн хитцсэн юм шиг ингээд яг тийм болсон тэгэл за энэ ч яг за энэ ингээд үүрч ингээд угасаал ингээд бодог болсон юм чи гэл ингээл аимсад яасан чи байхгүй энэ хөл мэлчихсэн бэр амар болсон ч юм уу хизээч тийм арилдахгүй тэр чи яаж байгаа дарт ингээд нөгөө хүрхээр ингээд арилдгүй тийм бодлоо тэгэл нөгөө хит оногтой тэр чи нөгөө нэг өмдөө ингээд мош гисэн энэ хүмүүс хүмүүс энэ гар марч ингээд хар товлоотой нөгөө хөл мэлчихсэн хит оног бүр угаагаад угаагаад тэстэ нэр зүлгүүрээ зүлэх нь бол тэгжээж нэг байраа чи байгаад ялгаж байсан тэр бол хамгийн гол дурсан тэр бол тэрийг бол хөвгөлтэй л гэж би боддог тийм дээ одоо л арилцсан л дээ дараа жилийн дараа арилаа байл гэдэг. За тэгэл манай байсаах их асуудаг штэ анх хадмын да яаж цочилж ив гэдэг. Тэр үе бол нэг залуу хүмүүсийн хувьд ерөөсө мартагддаг нэг тийм дорсомж байдаг. Штав нава хадмынхаа басхыг ах давна гэдэг чинь тэгэл хийхнийх нь хувьд нэлээл. Ах бар би нэг найржилснаас илүү хэцүү даваа байдаг ах гэж боддог штэ. Хамгийн анх манад тий үтсэн тий. Сургуулаа төгсөөд буцаад нөгөө гэрлүүг нөөх болт. Тэгээд яг тэгэхэд намайг нөө ээжтэй цог гэрэл туслаад гэрлүү хүргэж өгөл нэг сургуулаад төгссөн хамаг юм аваал нүж байгаа шьт. Тэгээд яг очиод аавта анх танилцчихсэн. Тэгээд аа юу наадмар битгаарчан 4 5 сар танилцсан гэдэг чинь тэгээд наадмар манай гэр бүлийнхаа нөө ингээд зугаал салхинд гардаг байхгүй. Тэгээд яг тэр өдөр очиод бас хөөхтэй би чинь нэг усанд ингээд тоглож байгаад бас хэцүүггүй байсан. Тэгээд нөө усанд тоглож байгаад барыг нөө жив гэж байгаа юм шиг болоод живснүү яасан тэр үед яг намайг авраад бүр авраад тэгээ амар кок аваад тэгээ анх манад бол тэгэж очиж исэн. Тэг чин тэгэл бас нэрээ өгөө шүү тэгээ. Эйгөө тэ. Яг бас ингэж яг бүр хайртай амар ирэлхгээр манад очиж исэн. Тэр ялангуяа тэр яг хайртай хүнийхээ гэр бүлд нь тэр орчинд нь ингээд анхны удаа очих гэдэг бол яадчгүй хамгийн хицүү хүнд даваас эрэхтөнүүд бол хэснэ аа ам дээр юу гэсэн үг яа тэр шиг амрах юм гэж баах уу гэж найзтайгаа дунд гэсэн үгтэй яг ачаан гот ялж авахыг бол тэгээр азар яраг амин аврах боломж гараад тэгээд тэр нь даваа тал болж гарч ирээд даваа тал болоо тэгээд тэрнээс хойш арай нэг бие гайг болоод аа бас ватерлебс хийсэн юм чинь тэгээд оо чи яг зэрх гэж байгаа юм чи ингээд уртын цөхөлд орсон тэгээд би тэгээд араас нь үсрээл тэгээд татаж гараад тэгээд амин аа. Тэгэл хамт бол надад тест нэр нусгүй болсоо тэгтээ. Нэр анх очихдээ ямар яаж хүсэлж очиж исэн бэ? За яг би зүгээр ингээ нэг хар бодлоо тэгтээл бас тэгээд нэг кофе кофе малгайтай манай өнөв нэг болгоны дим хар кофе малгай ерөөдөө баг ажил мэргэл дээр гарсан цагаас хойш өмсөж исэн нүү ад дагуулдаг гэдэг шиг малгай нэвдэх хэвгүй юм. Чоны юм соёо нуттай юм хар бүрх малгай. Одоо л тэрийг өмсдөйн зурганд явах таа ч юм уу. Хөдөө хэрийн хөвт өмс. Тэр малгайтайгаа анх очиж ирсэн тийм. Одоо гэргийг хийсэн асуумаар байна л да. Яаж анх хадмын дээр очиж ирсэн? Ямар мэдрэмж байсан тухай хэдэ? Би чи ер нь их тийм зүггүй, айж ч юм мэдтгүү тийм хөвтэй л ба шьт. Ер нь тэгэл ерөөсөө яг л галзууд юм. Аа хадмын дээр очиж байхдаа бол ерөөсөө ичгэж мэдгүй л очиж ирсэн юм богнохон плачтай ер нь айгүй хийл цаадгаа ер нь яг таалагдсан юм өмсчдэг тийм бараг л шулуунд бол тэгээ яг бас хаалгаар нь орохоор эгүүлээдг юм билээ. Гэхдээ миний талаараа л яг дуртай юм одоо юу гэдгийг жүжиглэж гэдэг ч юм уу тесэл одоо нэг гэж ороог болохоор айгүй надад бол тий өөрийнхөө байсан болохоор надад л илүү нээлттэй амар байдаг шүү дээ. Ер нь ингээд мэдээж хоёр хүн бэбитэй болоод хамтдаа амьдралаа эхлүүлнэ. За тэр нэг гэр бүл болж байгаа. Мэдээж төрсөн гэр, эцэг гих,
за хатам ээж аав гэсэн ойлголтууд байдаг шүү. Ер нь яг тэр ойлголтуудыг яг ямар үнцгэс илүү хараад хатам ээж аавыг одоо нэг хүндлэх, хайрлах, ойлголцох гэх тэр тал дээр ер нь хэрэг нээлттэй хоорондоо ярилцдаг уу? Юун дээр их анхаарах ёстой гэж ер нь хэрэг бодож байна. Тэр талаар бас үзэл бодлоо олцооч. Бид хоёр бол ерөөс яг би бинэ олсон асууд гэж боддог. Миний бодлоор бол тэгээ яг тэр утгаараа ч гэсэн юм хэд би ханийхаа ээж аавыг бас маш хүндэлдэг, гэр бүлийн маш хайрлаж хүндэлдэг. Яг өөрөө юм шиг л ханддаг. Миний зүгээс бол миний анч гэсэн бас яг тэгж ханддаг. Миний ээж аваарт бол бас яг өөрөө юм шиг л ээж аваа баг амралтын өдөр ээж дээр очил таа гэл одоо бол нэг ойрхон байгаа болохоор ингээл ерөөс намайг байхгүй байх юм бол манай ээж дээр очил бийждэг. Тэнд ээ нөө хоол иддэл ээж нөө одоо тэгч нөө гэд. Тэгээд яг хоо ер нь бол яг хоо би биний хайрлаж чадсан юм чинь бас би миний хайртай хүмүүс гэсэн тийм хайртай хүмүүсийг адилхан хайрлаж хүндлэх ёстой л гэж би бодсон. За тэгэхээр хосоо та маш их баярлалаа. Өнөөдөр хайрын хүчээ урилгыг хүлээж аваад мэдээж та хоёрт маань ярих олон дурсамж, үйл явдал, зөндөө их зүйл байгаа ч гэсэндэ бид ингээд тодорхой гой дурсамжийг сэдрээд хамтдаа бас ярилцаад үзэгчтэйгээ та хоёроос дурсамжийн төр хэсгэн та хормоос тийм ээ хуваалцсандаа таатай байна. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан нь маш их баярлалаа. За баярлалаа. Үнэхээр гоё асууд юм. Айгүй гоё. Гоё нэвтрүүлэг гоё юм биш тийм ээ. Бүх юм бүгд ингээд скал ингээд орж ирд юм шиг. Тэр яг эргээд яг дурсамжинд бас хөтлч оруулж ирсэнтэй айгүй баярлалаа. Айгүй гоё юм биш тийм ээ. Маш гоё нэвтрүүлэг юм баярлалаа. Тэгээ нэвтрүүлгийн манаас ярилцах хэсэг дуусах болоог байгаа. Тэгээ нэвтрүүлгийн 3 дугаар хэсэгт одоо эхний хэсэгт орсон зочдоо хамт илүү гэр бүлийн үнцэн эхнэр нөхөр хүний ханд гэж ямар хүн байд ингээд илүү нарийн нандаа харилцааны талаар хамтдаа бас үзэл бодлоо солилцдаг байгаа. Тэр тун утгаас эргээд олдцгаая. Хариу хэлтрүүлэг маань үргэлжлэн үзэгч та бүхэн төхөрч जैन тун утгагүй эргээд олдцгаая. Өглөө болсон нараа мандаж өнгөд орч нэг хүн төрдөгч Өрхөнийг нэн хараар тутач Учин осын нэг харуна Өчигдрийн бороо зүрхэн дээр зүсэрдэгч Өтөр дундын наран хурц эдэгч Орон сүрүүн чи хараар дараад Омог бардам зан чин ганцаарна Чи ороо өргөж босох хүчин бусдын хайр байдаг ёо Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Brand Media Нэвтрүүлэгтээ иргэн тавтай морил үзэгчтэй харийн хүч нэвтрүүлгийн маань өнөөдрийн зочид хэн байгааг бас анзаарсан байх гэж бодож байна. Дээрээс нь мэдээж хөтлөгчийн хувцсыг Amazon V салааны хамт олон маань урлаж өгсөн байгаа. Та бүхэн талархал илэрхийлж байна. Тэгэхээр өнөөдрийн бидний өрсөн хүндтэй зочид хоёр заяа маань хүрэлцэн ирсэн байгаа маань ингээд хадаагад шитаар өгч авцгаая. Сайн байна уу? Сайн байна. Сайн байна. Өчиг хүлээж авсан баярлалаа. Өрсөн баярлалаа. Тэгээ хоёр заяага өнөөдөр хариу өчээрээ анцлж урьсан. Тэгээд олон үзэгчдээс за сайхан нэвтрүүлэгтээ хэнийг оруулмаар байна гингэвэл Озай заяа гэсэн нэр нилээн дээгүр эдэлж байгаа. Нууж өвсөн. Тэгээд 2 сарын 14-нд гэгээн хариу өдрөөр хоёроо нэвтрүүлэгт өрсөн чинь ингээд хэмжээгүй тий. Хэмжээгүй. Хэдэн сарын дараа ирж байгаа. Манай хүмүүс маань жоохон гомдлоо илэрхийлэх гэдэг юм. Яна. За тэгээд ажил амжилттайгүй тэгэл өөр яалтч. Гэтэл ямар ч юм танаа нэвтрүүлгийг үзэх дуртай. Тэгээд аль болохоор нэг таарвал үзчихдэг. Тэгээд хараа нөгөө хоёлынгаар орох нэвтрүүлэгч энэ шүү дээ. Хоёлаа дараа дараа орох юм байна да мэн гэдэг ингээд байнга ярддаг байсан шүү. Тэр нэвтрүүлгийн маань уламжлаас эхний асуулт байдаг. Озая заяа хоёрын хайрын төв ах яаж хэлжсэн мангадгүй олон үзэгчэд мэддэг баг гэхдээ арай өөр бас дурсамжуудыг энд сөхөх хичээх болно. Манай одоо нэвтрүүлэгт орж байгаа хосууд маань юу гэж хэлдэг вэ гэхээр энэ нэвтрүүлэгт орсноор үнэхээр тэр дурсамжаар аялаад
ямар гоё мөчүүд байсан юм бэ? Тэрийг эргэн санахад маш гоё байдиш, байд юм байна гэдгийг айгүй хуваалцдаг л да. Битэр бол яг урлагаар холбогд танилцсан та. Тэгээд би бас урлагийн мэрэгжил сонгосон да, маш их баяртай байдیں۔ Одоо дандаа баярлж явна гэдэг шиг те. Ер нь тэгэл нөгөө хүн чинь учрах хэстэй юм бол учрдаг юм байна лээ. Тэгээд эхнэрийнээ бол би яг нэгэн зөвхөн амтлын оюутнаас авч жаргал тэгээд дууны клипэнд тоглуулгаар хүмүүлийн хооныг сургуулийн одоо тэн чинь нөгөө проб маркер ингээл өнгө хайгаатай ингээл хүмүүстэй уулзаад манай хамтгийн мань гурав явьжсэн. Би өөрөө өөр газар ажилтаа явьжгаад тэгэл манай хамтгийн дуулгаас дуудлага ирээл. За нэг гол дүрийн охиныг сонгочлаа шүү. Чи ирээд тарах уу марах усгүй найз намчихгүй ээ. Одоо би энэ ажил юм. Гэхдээ чи л харахгүй бол дараа нь айгуул чамд таалагдахгүй. Надад яг л эхнэр олж икгүй л гэсэн юм байна. Тэгээд харахслаа. Тэгэл би чи эсвэл хороллоос слаг буцаал хүмүүлийн хооныг сургууль дээр очиад яг гадаа нь уртлын хаалганыг нь ордоор би ирчихсэн чи. Манай эхнэр аа. Ам долгион цаар өссөн нөгөө хаврын салхинд чинь ингээл слоу мошн болж харагдаалаа. Тэгээд эхнэрийг анх хараад анхныхаа хартсаагаал бол надад бол шоу таалагдчихсан. Тэгээд мэдээж машинаас буухта бол бас нэг арай нэг жоохон бас нэг хамтлагийн хүн чинь бас нэг жоохон нам болдож болохгүй болохгүй өөрөөр тэг баах ярьж байгаа болж байгаа. Аа сайн байна уу? Гол дүрийн тоглох охин уу? Цаа сайн. Гэл ингэж тийм байна. Тэгээд яг Аз болч манай гэр хороолд манай хүнийг болохоор бичилдээсэн баггүй юу? Тэгээд яг клипний зураг дууслаа. Би оцгой хөргөж өгдөг. Тэгэл танилцаж ингэж яваад клип чинь нэг 7 хоног яваад байгаа. Тэгэл монтаж зантаж гэж явсаар байгаад би тэр тухайн үед айгаа дотнолоод эхнэрийгээ ингээд орой болзоо молзоо дүрж ингээд хамтдаа болзож молзоо ингээд алхаж болохад тэгж явсаар байгаад эхнэрийгээ анх олж харж танилцаж хайрлсан юм да. Тэгээ одоо хоёр хүүхдийн ээж болсон байна. Тэр одоо клип их зоригтой байсан уу? Эсвэл заяад одоо эхнэр олж их тэр гол арга хэмжээ байсан юм уу? Тэр Юрнаснасаа дөрлөнд яг юм бэ? Клип гарсан байдгийг. Тэр клип гараад яв гарсан байдгийг. Тэгэхээр клип лог нь хийх гээд явжсэн. Тэгэхээр тэр клипэндээ би маш их хайртай. Уг нь YouTube дээр байдгийг. Аанх нэг дүнгийн цагаан үерхэд тэрхэр нэг тийм хос юм их гоё харагдаад ингээд хоёлаа нийцлэгэн хос юм авъя гээд би эндээ бэлгэлдэг ч юм уу. Хоёр даах тэгж хос олгож би эндээ авчихсан зөв юу байгаа ба. Одоо ингээд нандигна хадгалт хайр дурсахаар явж байна надад авч өгдөөсөн шүү гээд. Юу нь бол юу вэ? Би дандаа их бэлгэлдэг гэсэн чинь хос юм. Тэгээд хос юм дэр нэг төртөөсөн хос цаг, хос бугуурч тэгээд зөндөө юм бэлгэлжсэн хос аяг. Дандаа юм хос юмнууд. Би бол нэг эмхтэн болохоор гэдэг юм болоо тийм их ач холбогдол өгдөг. Анхнаас би болохоор нөгөө нэг хос юм хийдэг. Аа гарын дүүгээр. Өөдөө цаас шоу айгүй хийдэг гэсэн би. Цаас шоу чинь амархан бас биш. Тэгээ би ингээд нөгөө нэг гоё томоос жижиг болгоод бүр ингээд нэг бол томоос ингээд жижиг болгоод ингээд тэг ингээд ингээд өнгөнгийн нөгөө өнгийн цаасаар ингээд хийгээд их нэртэй үйлгүүд дараа нь эхнэрийн гэрлөө орсон чи аа нөгөө цаас шоунууд маань өрөнд нунчсан. Аа так яг иймэрхүү юм дээ чи. Тэрнд бол яг тэр чин сэтгэлийн одоо юм л яваад байгаа нэ тэр бол хүүхд наснаа заас тий ч одоо юу гэдэг ингээл цаг завж тийм ихтэй байдаг гэсэн өөр ингээл мэдээж нэг өөр хүүхдгүй учраас тэ орой бол ээж аамаа нутлаа яг л оцэл зөвхөний хин гэл ингээл 2-3 цагаар суугаад яг тэрийг хийдэг. Хоёр биедээ танилцаа татагдаад ингээл биедээ хайртай болсны дараа мэдээж дараагийн нэг шат бол аав ээжтэн таалагдах гэж нэг үе шат руу явна шүү дээ. Хадам аав ээж дээр зочилж ирсэн тэр анхны тэр дурсамжууд яриггүй л ямар мэдрэмжүүд байсан бэ? Тий манай үн чиг гэрээсээ ихчтэй тэгээд ээжтэй байдаг. Манай хадам аав бол манай хүний бүгд жоохон 2 настай байхад нь онгоцны ослоор өнгөрсөн байдийн. Тэгээд манай хадам ээж манай 2 хүүхдтэй эсвэл 2 охин уусгаад ерөөс ингээд өдөр хүртэл ингээд сайхан хүмүүжлээд явж байгаа юм ихтэй байгаа. Тэгээд яг хадам манай хадам ээч болгоно дандаа улсын ажил хийдэг учраас ерөнхийдөө юм дипломат маркийн юм ихтэй байдаг. Тэгээд дипломат маркийн юм чи өөрөө хувцастаас нахуулаад чи ингээд байга байдал нь жоохон сүрдмээр байгаад байдаг шүү дээ. Тэгэл анх ороод том адаг нүттэй ингээд ширүүндөө чарлтаа чи хүн анхаарахд бол тийм. Тэгээд яг анхаа ороод бараг тэгээд орох шиг л болсон. Тэгэл гарснаас андаж дотор нь юу ч ярьсан мэдгүй яг тийм мэдвэл төржсэн тийм ингээд юу ярьсан бай тэнийг ч өгсөн биш байгаа юм аа ч гэдэм юм ингээд гараад дээ тий оцгоос ингээд уцтаал асууж масаа хүмүүс ч өнгөч айгүй л дагуулсан өөр хүмүүс шүү дээ тэгэл
анх бол нэлийн юм ширүү арттай ингээл жоо ингээл айд гэсэн бол сүйдээ бол гайхамштай сайн мундаг ээж юм даа гэд яаж болох вэ тийм бахарах одоо бол яг л өөрийн ээжийг хайрлж ингээд хөндлөж явдаг мундаг сайхан ээжтэй. За энэ хүн гараад ороод гарснаа бол санаж байгаа байна. Би тэр ороод гараад тэнд нэг 30-40 минут байсан юм ерөөсөн бараг санахгүй байхгүй. Дүр ингээд бараг л одоо нэг яасан мэдгүй ямар нэг юм болсон. Ингээд байжсэн юм. Тэр нэг айгүй яриасаг юм бохгүй. Ер нь бол ер нь өөрөөсөө ахмад настай хүмүүстэй бол бүр уучраа олох бүр чадвартай гэх юм уу? Ер нь бол ахмад настай хүмүүстэй бол арай бүр тохирдог байхгүй. Тэгээд манай эмээтэй ингээд сүтээ цай голдоо тавьж байгаа бол дуустал уучдээ шүү дээ. Манай үнэ. Шин сайхан яриасаг л да. Миний бодлохоор азтай одоо чинь юу надтай гэхээр чинь манай хүн бол яг зорж танилцаад ингээд танилцсан байхгүй тэгэл айд сандраа би болохоор ямар азтай гэхээр цагаан сараар танилцсан тэгэхээр яг цагаан сараар чинь божигнааны үеэр гэх юм уу тэр гоо ингээд одоо золгож танилцаал тэ золгоол ингээд яриа өөрөө тэр үед байгуулсан манай онцгой одоо чинь битэр юм гэсэн байхгүй хаваар танилцсан мөртлөө одоо чинь манай хүн амар манай гэрт орж танилцсан. Тэгэхэд би цагаан сараар орж танилцсан ч гэдэг юм уу тий. Бас би энийгээ ингээд танилцуулах одоо үе бодоод төлөвлөөд бас нухацтай хандцгаасан айлаа тий. Тэг бас тэр аюу зүв байсан гэж боддог. Тэгээд нөгөө аавчтай танилцаа дараа нь хоёр ихчтэй манав. Тэгээд хоёр ихч нь бас яг байж таарад бас танилцсан. Тэгээд өнгөрчсөн. Миний бодлоо сандрал бас гайг байсан. Би тэр чинь нөгөө нэгэн олон сар маргалцсан юм уучаас гэх юм уу. Тэгээд би яг энэ залуучуудаа хэлгээд энэ тийм баярт явдлыг бас тохиоллуулаа баярыг тохиоллуулаа тийм ба цагаан сар наадмаад мад их нэрийг ээж юм уу тийм божигнаан донд очиад бас айгүй гоё бүх юм нөгөө наастан айгүй гоё өндөр байж идэг те тэгэл би ягаад тэрийг харсан бэ гэхээр манай яг мидэтлийн хчиг манай хүргэ хаах гэж болсон танилцсан байхгүй тэгээ би яг тухайд бодож исэн яста хүн болгонд гоё наастар дээр олцсон те ганган болгон дээрээ тавьчихсан гэл яста ширээгээр дүүрэн гоё ингээд бидээ битүүлэг тавьчихсан те тэр бол ингээд орж яа нэгт ингээд золхоос ахлаа танилцгаас ахвал ямар ч байсан айгүй амар юм байна гэж одоо танилцсан тэгээд одоос манай ярьдаг байхгүй яста яг тэрүүгээр орсон ч зөвсөн сандрал мандралж гайгүй те ингээд өнгөрч исэн гэж аахгүй. Нөгөө хамтлагийн залуу гэдэг юм ерөнхийд жоохон мидэгдэл хэлсэн чинь яг үнэж дургуйсан байхгүй. Юу хамтлаг мандлын уурлаг уурлаг хэрэггүй мэрэггүй энэ төр гэж мэдээж амар дургуй. Өнгөмсөг хэрэггүй мэрэггүй тийм ингээл тэгээд нөгөө жоохон тийм байсан. Тэгэнгүүт чи манай ингээл урд орцсон дээр зогсдогс бол хойд талд зогсдог бол ихний ээлж ин тэ танилцуулаг байх үед. За тэгээд танилцаж ирснээс хойш манай ээж бол манай ундаа аюу сайн одоо ч аюу сайн. Тэгээд их манай чи гэрсэг тэгэл нөгөө бодожсэн бодлоос нь шал өөр байхаар чинь. Тэг манай ээж нөгөө ээжэд их таалагдсан гут би бол бас их гоё надад битүүрийн үерхэл илүү гоё батбух бас мах гэж боддог л да. Би ээж хавгийг сонсдог. Би бол энэ дэр нэмэх нь хэрэв эхлээд эхнэр нөхрөө сонгож байгаа бол ээж авахын бодлыг бол заавал сонсорол. Тийм тэгж байх уу? Сонсон зү. Хэвээр зөв. Энийг бол би ээж болох хугацаа хэлэхгүй те. Өөрөө сонгоно. Яг хэлмээр байна. А тэгээ хав бүр сонголт хийсэн тохиолдолд манай хүн хэлэх гээд байна. Бүр өдөр тутмын хамт нь оролцоол баг инг тег гэл өмсөхөө зэрэг хоо. Тийм энэ бол бүр хэлцэх байхгүй. А тэрнээс ши эхний ээлжинд бол ээж авахын шийдвэрийг ханаа сонгож бол заавал сонсорой. Ээж авахын зөв үү наад шаргалтад байгаж байгаа тохиолдолд бол ээж ав болвол нэг хилүү юм санаа зовхойггүй сайхан харин ажиудах анайлаа нөгөө авчсан зээ ачаа хараал ингээд байл бүр жагтай авах тийм ингээд энэ хоёр маань ингээд сайхан түүхүүдээр аялж яана л да. Тэгээд энэ түүхүүдийн чинь үр дүнд цэцэг ургасан байгаа гэдэг шиг тийм одоо үр хөвгтүүд бий болсон байна. Хөвгтүүдэд танилцуулаач. За манай дээр хоёр хүүтэй. Хүүтэй. Тэгээд том хүү маань одоо 5 настай. Баг маань одоо хуржээ тэгээд хоёр хөрхөн хүүтэй булсан. Тэгээд одоо ингээл эргээл ингээ харахаар маш гоё байгаа юм л та тий. Би тэр одоо бие биенийхээ өвөн дээрээс нэг юм бэ мэдээж одоо муудалцах одоо сайнхан байлгүй яхав. Тэн дээр бас бие биенийхээ үгийг би тэр дааж тий. Бие биенийгээ одоо уучилж бие биенийгээ одоо хэлсэн үгэнд үгийг үг болгож би тэр аваа үүтэй бас ингээ эргээ харахад би тэр одоо ингээ хоёр хүүхдийн аав ээж болцгоодсан ингээд цааштай хамгийн гоё ирээдүгөө гоё ингээ төсөөлөд ингээ явж байгаа бол маш гоё санагддаг. Гүнд яг асууд маань нэг яг би зүгээр ийм хэлмээр байт юм л да. Одоо шинэ эрэгтэй эмэгтэй хүн хоорондоо ингээд маргалдах зүйл байлаа гэхэд бол заавал бие биенийхээ дээр гарах гал те. Нэг бол ингээд очноо мэдрэхгүй хоорондоо одоо хэрэлддэг хүмүүс ч юм байдаг. Нөгөө хагарууч таагаан дотроо гихчээр гэртээ нэг бол асуудал шийдэх хэрэгтэй. Аа нөгөө эрэгтэй хүмүүс тэр дундаа
А эмэгтэй хүнд бол буулт ихт бол би бол буруудахгүй гэж боддог. Ягаад гэхээр миний одоо үр удмыг 10 сар дэгээ тэрийг үний чи өсөх гэж бүтээх гэж энэ эмэгтэй хүмүүс чинь маш их бидний ямар хөөхт гаргадаг биш юм гэсэн дээр. Тэгэхээр бол эхнэрийн доор орчлаа гэл тэр нийгэмд одоо доош орох гэдэг зүйл биш шүү дээ. Тэгээ гэр бүлдээ одоо ингээд тэр чи харин маш том ухааныг л зааж байгаа. Тэгэл одоо нэг хог асах ч юм уу, хувц угаах ч гэдэм юм. Тэрнэр бол битээр 50% ойролцоотой хин боломжтой. Хуцааж ач чинь хоолоо ундаач чинь хогооч хасах чинь тэр бол нэг асуудал байхгүй. Хамгийн тэгэл эрэгтэй хүний хог асгаал сүлд мөндөнд орооддаг гэдэг тэр одоо өвгнээс одоо тэр дээр үеийн тэр үнээс бол татгалцах хэрэгтэй. Одоо бол биевнийг яг л гоо биеийн 50-50%-аар нөхч явжиж энэ амьдралыг босгож насан туршдаа амьдрэн л гэж боддог. Миний хувьд бол хоёр хасаасаа бас асуухад ер нь яг анх одоо ингээл тусдаа гарч исэн. Хэдэн онд тусдаа гарч ий за анх ингээ шууд тусдаа гарч ёо ингээл манад нөгөө нэг ярьжсэн асуудэл чинь 13 удаагийн нүүдэл хийжсэн ингээд битэрсэд амдриаго дүүрэг гэж байдгүй гэдэг ч юм уу яг тэр талаас тэр үед бол одоо хүртэл тусдаа гараагүй яа би энийг бас лхавар ярьжсэн юм л да яг гэхээр бол би төртөө уучраал тэгээл ер нь хамт амдриад эхлэх болох үед л би хэлжсэн байхгүй би бол ээжээсээ тусдаа гарахгүй ээж маань бүхэл амьдрал аавар маань өнгөрсөн сорш бит эгчтэй орч зориулсан. Эгч маань бол надаас нилээд эгч 10 нас 10 гар 2 нас эгч учраас эрт нөгөө тусдаагаар авцсан. Тэнгүүд нөгөө гадагшаа амьдраа тэгээ өргөжлүүлээ тусдаагаар авцсан болохоор би ч ээжтэйг хар багаас авсан ганц айлын ганц шиг амьдэрсэн. Тэгээ тийм учраас би бол нөхртөө уучихтал хэсэн. Би бол ээж тусдаагаар гарахгүй ээжгээ орхихгүй ээж маань надад амьдралаа зориулсан учраас би бол ээжтэйгээ л амьдран. Тэгээ чи өөрөө л баг мэдгэсэн утга юм яг гэлдэг байхгүй. Тэнгүүд манаа хүн бол өө тэглэгөө яах вэ гэлтэй маш гоё хүлээж авсан. Тэгээ эргүүлээд ээж маань яг одоо хүүшгээ хайрлаад манаа хүн өөрийнхөө ээжийг хайрлаад явсан. Өдий хүртэл. Тэгээ тийм учраас би бол одоо хандаа ч гэсэн баярладаг, ээжтэй ч гэсэн маш их баярладаг. Ягаад гэвэл энэ одоо ойлголт чинь бас зарим хүмүүс ингэдэг ч хэцүү хамт байхад яа гэдэг гэлээд гэдэг. Миний бодлоор бол харин ч би ингэдэг миний хамгийн хайртай гэсэн хоёр хүн маань ойлголцоод хамтдаа амьдраад би ингээд дэрэгдээ байлгаж байгаа. Би бүр энэ хоёроос ч илүү ацтай гэсэн гэдэг хөхгүй надад. Тэгэнгүүт би хилжсэн хайртай тэмний ар тэрийг бол маш гоё хүлээж аваад ээж маань яг өөрийнхөө ээжийг сайхан хайрладаг. Эхнэртэй зориулж чин зүрхнийхаа үгийг тэр аялгааг зориулж исэн. Уран бүтээлүүд ямар уран бүтээл байдаг бол одоо эхнээс нь хүмүүсийг сонирхдаг шиг мэдээж нөхрөн дооч юм чинь яг аль уран бүтээл нь чамд зориулсан юм бэ? Би ер нь бол эхнэрийнхээ яг ямар зан чанартан татгаж исэн гэхээр манай эхнэр угаасаа амар зөрүүд юм хтэй. Тэгээд бүр таг зөрүүдлөл ерөөсөө яг таг зөрүүд. Би манай хүн надад ингэ эхлээд зөрүүдлээд өгд юм болоо тагсан чи би яг том үдээрээсээ бүр яг оцгийг авсан. Яг манай туу бас зүрүүд тахгүй. Тэгэхээр энэ хүмүүний ерөөсөө яг цуснд ерөөсөө зүрүүд гэдэг зам байд юм байна. Нэг над эхлээл ингэж өгд юм байсан ч үгүй мөлий. Тэгээд би эхнэртээ сая 2018 оны 12 сард зүрүүдхэн мэн гэсэн уран бүтээл хийсэн. Тэгээд өсвөлчүүдтэй байсан. Эмгтээчүүд маш зуртай. Би ч гэсэн зүрүүд гэхдээ эмгтэн хүмүүс ер нь их жоохон зүрүүд өгдөг шээ гай байгаласаа. Тэгээд бууж өгье гэж нэг боддгоо. Тэгээд хамгийн анхны зориулсан дуу хэм бол 2015 онд амлын гэд уран бүтээлийг эхнэртээ бас зориулж дуулжсан бодоо чамдаа яртаг амлын юм гэдгийгээ тэрнийг тэр дугаараас анх. Тэгээд хоёр дуу хэмтэй зориулжсан. Тэгээд гоё байдаг шүү дээ яг эхнэрээ ингээд тэр хүн зориулж байгаа гэд бодохоор нөгөө бичлэгэнд ороход хүртэл ямар ч өгрөөг арахгүй ингээд үтэй ханаа. Тэр бол яг чин сэтгэлийн бургаас гой дуулалттай байх аа. Тэгээд дараа нэг заяатайгаа нэг цаг гаргаад тустаа уулзмаар юм. Зөрүүд эмгтээчүүдийг яаж намхруул болох вэ гэдэг нь аргуудыг хэлтрүүлгийн дараа. За зүгдөө. Техник бас байгаа. Бага. Юус тэрч аюу амрах юм бэ? Энэ өөрөө техниктэй олцсон байх юм уу болохгүй юм. Тэгээд юус асуул биш юм. Юус маш амрах юм. Хүндрүүлүүд дараа тэр жижиг юм амар томсгочдөг байхгүй юм. Эмгтээ хүмүүс аа. Өөр төр яриад байх юм бэ? Аа жижиг гэн яг нэг л заяг л гэсэн жижигхэн дээр нь дарчих юм л амар жижиг юм багахгүй яг үнэ. За тэгээд хасаалаа маш их баярлалаа. Тэгээд магадгүй олон хүмүүс заяа оцоогээ маш сайхан гэр бүл гэж ярьдаг. Тэгээд тэр мэдрэмжийг яг ингээд хоёртойгоо ярилцаад яагаад сайхан гэдэг тодорхойлтыг хүмүүс хэлдэг юм бол яагаад тэр ингээд гэдэг юм бол гэдэг магадгүй бид хоёр бас маш их мэдэрлээ. Тэгээд ийм сайхан гэр бүлтэй, ийм сайхан залуу хосууд тийм ээ. Тэгээд амьдралын олон зүйлийг тал талаас нь ойлгож мэдэрч хуваалцж байгаа. Тоо хоёртаа бас нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан маш их баярлалаа. Олон үзэгчд бас
айгүй их зүйл ойлгосон баг. Би бас дотроо ингээд хоёр хоёроноос нэлээ олон дүгнэлтүүдийг өөртөө хийлээ. Бас айгүй их олон зүйлийг бодлаа. Маш их баярлаа. Баярлалаа. Маш их баярлалаа. За ингээд хайрын хүч нэвтрүүлэгт орж оролцуулсан SPNTV-ийн хамт олон маш их баярлалаа. Та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд залуу одоо ингээд миний хувьд бол одоо юу гэдэг бүр одоо аав ээж болох гэж байгаа залуу асууд маань битэрийг өөр одоо авахын тэ одоо битэр хийсэн багаан ч гэсэн зөвлөгөө өөр илүү гоо шингээж аваасай. Тэгээд ер нь бол амьдралын хамгийн утга учир байвал ханаа олох үр хөдмө бол тэг энэ бол ерөөсө хамгийн чухал юм аа гэдгийг л бас сайн ойлгоосай те. Ер нь бусд нь бол яг амьдралд бол угаасаа дагаад ирдэг юм те. Тэгэхээр бол хажуудах ханаа эцэг гихээ тэгээд үр хөвгтөө сайн хүн болгоом гэж үздэгэл Аз жаргалтай үгүй юм яалт шиг л шүү дээ. За баярлалаа. Тэгээд хоёу өнөөдрийн хайрын хүчин урьсан хүндэт чад хоёр заяа байна. Баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн маань ярилцах хэсэг дуусаагүй байгаа. Нэвтрүүлгийн 3 дугаар хэсэгт. Ну яг дуусах гэдэг. Гэр бүлийн үнц нь илүү нарийн нандаа харилцааны талаар хамтдаа ярилцах болно. Ингээд тоонгохгүй эргээд олцоцгаая эцэгчтэй. Panasonic-ийн албан ёсны түнш Global Telecom. Амт Монгол брэнд Youpoint. Маргааш тавтах. Өнөөдөр эсвэл вадаа авмаа. Юу сойлоод байна? Нөхөө гурвч өргөтөр ирсэн байна гинэ. ZI Entertainment үзүүлж байна. Мангар том ажил байна. Хамгийн гол манай хоёрын бүхэн жил хөдөлсөн ажил. Сайн талч. Тэрнээсээ болоод хамаг юм алдчихул яана гэдэг санаа зовд. Бид гурыг чадчихж байгаа биш үү? Учхарсан тэргүүд IPTV-д орлоо. Тэд хизээч томоочхгүй. Sennheiser. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морд үзэгчтэй хайрын хүч маань 3 дахь хэсгээр үргэлжилж байна. Энэ хэсэгт бид хосуудтайгаа, гэр бүлүүдтэйгаа, илүү гэр бүлийн нарийн нандин харилцаа, гэр бүлийн үндс нэгэд маш сонирхолтой сэдвэр үзэл бодлоо солилцож үзэгчтэйгээ хуваалцдаг байгаа. Мэдээж тийм. Мэдээж гэрлэл гэдэг бол зөвхөн нөгөө хайр дурлалын бас асуудал бас биш. Цаана өөрө хариуцлагын асуудал байна. Ялангуяа гэр бүлд хайраас дутхааргүй өрөг гүйцэтгэдэг зүйл өөр юу вэ гэхээр биеинд итгэх итгэл бас байдаг шүү дээ. Магадгүй зүгээр үл итгэлээс болоод хүмүүсийн дунд юу өсдөг вэ гэхээр харталтын асуудал тийм. Янз бүрийн асуудлууд бас өсдөг. Хэдүүлээ бүгдээ өнөөдөр итгэлийн асуудлаар бүгдээ хамтаа ярилцъя. Хамгийн дуртай сэдв байх. Биеинд итгэх итгэл. Ер нь хосууд байна биеинд хэр итгэдэг вэ? Үгүй ер нь бол битэрийн хувьд бол биеинд маш итгэдэг. Итгэл гэдэг бол бүхэл зүйл дээр л барь харагддаг байх гэж боддог л доо. Тэгэл хүн итгэхгүй байх юм бол одоо хайртай хүн дээр эхнэртэй нөхөртэй итгэхгүй байх юм бол тэр бол гэдэг бол барь хайр биш байх л гэж бодож байгаа. Шохорхолч юм уу те. Итгэл гэдэг бол насан туршдаа хүн хандсан одоо энэ сайхан эмээ өвгөнийг харахад бол насан туршдаа гоё биеэнд итгэснийг л гэж би тэр хардаг. Тэр аль болохоор үед эхнийгээ би тэр чи хоёлаа урлагийн ажилтай учраас гадуур дотор маш их ажилтайгаар явдаг. Тэгэхээр би ч өдөө гадаа тоглолтоор гадаашаа төтөшөөр би тэр чи ингээл явхад бол биеинд бол 100% итгэдэг. Тэгээд найз нөхдөдөө гарахаа савлаад ингээл хүнч гардаг шүү дээ найз нөхдөдөө залуучуудаараа гарна мөсгчүүдээ гарна дээр тухайн үед бол ямар нэгэн одоо чи яах вэ хөө араас нь уцтаар юм байхгүй тэр бол хаа нэгтэй өвж байгаа нь ойлгомжтой бол тэгэл үүрэгтээсээ гомтлол дагаад би ч унтчихдээ шүү дээ тэр нь бол Эхлээд хувьд бол би ингэж боддог байхгүй хайрыг итгэл бас хүндлэл хоёр дээр яг оршин тогтнодог. Одоо гэр бүл хоёр багна гэдэг шиг итгэл хүндлэл хоёр бол яг энэ хайрын багна гэж ойлгодог. Хэрвээ итгэл байхгүй бол тэр хайрын тэр амьдрал хэзээч тийм гэгээлдэг, гэгэрэх сайхан харилцаатай байна гэж хэзээч байхгүй. Би бол тэгж боддог. А дээрэс нь ялангуяа нөгөө хүүхдээ нь гаргаж өгсөн эхнэрийн хардаал зүгээр нэг гаргаж оруулж өгдөг. За эсвэл ингээд нөхрийнхөө бүр яаж цагдаал ингээд энийг вирусыг гахаад байхгүй. Зүгээр яг мэдээж харамлах ингээд анхаарал тавих тэгээд хаана явж ин шалах. Энэ бол угаасаа л гэр бүл байдаг харилцаа. А бүр нөгөө итгэдэггүй ингээд бараг л ургуулн бодоод энэ бол миний бодлоор өвчин. А тэгээд яагаад гэхээр одоо чинь хүний сэтгэлийн барьж чадахгүй бол тэр биеийн одоо хориод чи яах юм тийм үстэ. Хүний сэтгэлийг бол хинч орж чадахгүй.
А тухайн хүний сэтгэл нь яг өөрөө энэ хүндэл хайртай байж их юм бол тухайн хүний би хаан ч овж исэн хизээч сэтгэл хүн хуурахгүй байхгүй. А би сэтгэл гэдэг чинь нэг л зүйл. А тэгээ сэтгэлээ харин энэ хүнд зориулсан байгаа цагт бол хүн хашаач явж болно, гадагшаа явж болно, ингэж болно, орой үдэш гарах орох хүн заавал шүн гарч хуурдаггүй л байхгүй тий. Тэгэхээр ер нь бол миний бодлоор би бол нүртэй хитгдэг. А манай хүн бас надад маш их сэтгэл хүлээлгдэг. А гэхдээ бас нэг юм байгаа нь эргүүлээд тэр их сэтгэлийг дааж явах хэрэгтэй бас. Тэгэхний одоо жишээ нь ингээ харилцаа эхэлж байгаа үед бол тий шууд итгэн гэж байхгүй шнэ. А энэ хугацаа чинь бас байна тий. Бид хоёрын хувьд бол 11 жил болсон учраас бас нэг тий энэ он чинь энэ химгэлээ би юм лээ гэдэг мэдрэх хугацаа өнгөрсөн. А тэрнээс үүш дөнгөж эхэлж байгаа үед бол мэдээж биенийгээ шалгах тий эргүүлээд энэ бол бас байх хэвээр. Яг одоо итгэхийн тулд шалгах хэвээр ч гэдэг юм. Хардлт бол ерөөсө октоосо байж болохгүй шүү гэж байгаа юм биш шүү гэдэг би бас нэг тал руу нас ингээд болох гэдэг л дээ. Тэгэхээр нөө хардлт гэдгийг зарим халамж юу одоо анхаарал тавина гэдгийг хүмүүс зарим хүмүүс бас хардлт гэж ойлгоод байж магадгүй шүү. Тэгэхээр хэн энд анхаарал тавьж байгаа нөхцөлд бол тэрийг анхаарлаар нь бас хандаж аваж байгаарай. Гэхдээ бол намайг надад анхаарал хандуулахгүй харин намайг хардаад байна гэдэг над таламжлахгүй мөртлөө намайг хардаад байна гэдэг тэр ташаа ололтыг өрсө октоосо тархинаас аваад чиж хэрэгтэй юм байна л. Тэгэхээр яг анх гэр бүл болж байгаа залуучуудаа ерөнхийдөө хэлэхэд эхний бол яг вэ 2 жил бол 2 хүн 1 хүн болохын тулд хоорондоо бүхэл юм ингээд тэнцвэрлэх гэдэг шүү дээ. Тэгэхээр тэгж жагаад ингэж явж жагаад нөгөө олон юмнууд нь хоорондоо нийлж барьцалцаар хагаад нэг 4 жилийн нүүр үзэнгүүд аа за за угаасаа ингэж хэлэхэд гэдэг юм чинь тэгээд нэг хүн болж байгаа учраас тэгэхээр тэрхүү жижигхэн одоо шалгалт гэж байгаа юм л да тэр амьдрлийн тэр жижигхэн шалгалтыг л давчих юм бол чаашаа ингээд өөрөө ингээд айгүй үнслээд гоё явчих уулын нэг амархан одоо болоо тэгж бодож байгаа юм л да айгүй амархан амархан байсан юм биш тэгэл тийм яа наа гэдэг одоо энэ үндэслээс одоо ингээд зэрэг үзэж байгаа ч бодож 30-40 жил танилцвал аян нэг жоох хөхтэй тэгэл тэ яг тэгэл бид нар чинь жоохон залуу байгаадсан дээр яг ойлгож байгаа шүү дээ яг зөв одоо 10 жилийн дараа бид нар бас юу ярьж суух бас хэлэхгүй шүү дээ яг үнэндээ бас тэгвэл нэг зур сонирхоод хөгжөөд маягаар асаа яг тийм хардчихсан тохиолдол байгаа юу байна шүү дээ ер нь хардсан шүү хардчихсан одоо 2 жилийн хугацаанд юу вэ тийм манай энэ дурсам ч гэсэн манай хүн заяа хамгийн анх танилцсан юм өрөөд хайртай бол хартай гэдэг өрөөд юм байсан шүү дээ угаасаа бүр амар хартай юм байсан яг үндэ а гэхдээ одоо бол манай хүн шиг харгуун манай хүн шиг харгуун байхгүй болсон шүү яг мэдээч аваага чи итгэлгүй өгчих гэдэг чи яг нэг хүн болж чадсан учраас битэр бол одоо би нэгэ те одоо ингээд таньа за манай хүн гэж болоо мэдээч тэр одоо эхний 1 2 3 жил бол а би нэгэ танихын тулд тэр чи хоёр өөр орчин төссөн хүмүүс би нэгэ танихын тулд цаг хугацаа орно тэндээш юм мэдээ заан халамжлан хардан те тэр үйл бол зайлшгүй л одоо эхтэй эмхтэй хүмүүсийн донд бол байдаг давааны л нэг баг хардчихсан үйл одоо юу лээ эрт хүний ноён нуруу хугарч исэн тохиолдлууд байна би бол тэ ерөн бол баг харгуу төгөнгөд хаяа баг цохомлоор хатлагасаа ингээд хардчих штэ төгөнгөд нөгөөх нь айгууд юм жоох амжилтгүй болчоод төгөнгөд манай уулаар аа чи яа юундэ одоо одоо юу гэдэг те чи одоо ийм юм дээр хизээ харчихсан гэж хэн юм уу чи юундэ хардаад байгаа юм те төгөнгөд би албаар ингээд яг тэгэхэр би яг ингээд чи сэтгэлээсээ ингээд хардах гэхээр ямар ч юм угасаал би тийм юм л юм байл. Тийм энэ бүсгүй өөрийнх нь бас ингээд хараа итгэлийн нөгөх процесс бас байсан байгаа байхгүй юу? Тэгсэн тийм ээ. Итгэл алдаагүй явсан учраас тэр үний чи хардаадах шаардлага гараагүй байгаа байхгүй юу? Одоо л ингээд итгэлийг шүүрэ яаж юм хэр нөгөө итгэл даах гэдэг зүйл чинь бас байна. Хоёрдугаас нөгөө итгэлийг юу бий болгоод өгсөн чинь би нөгөө урамшуулах, зоригжуулах тийм энэ өөр их чухал гэдэг юм байна л да. Магадгүй хосууд юм аа нөгөө би нэг хэр урамшуул зоригжуулдаг бай. Даа ялангуяа би юу гэж асуух гээд юм хэр манай Монголын нийгэмд манай эрчүүд маш их урмаар тусдаг хүмүүс ээ. Ер нь эмэгтэйчүүдийн бүсгүүчүүд хэн болов ойлгодог. Аа чиний л зөв, чиний л зөв. Аа танаа нөхөрчөнд болохгүй байгаа зү. Дандаа эрчүүдийг шүмжилдэг, эрчүүдийг буруутгадаг нэг юм. Соёл Монголд яваад байна да. Магадгүй манай бүсгүүчүүдийн нөхрүүдэ хэр их урамшуулдаг вэ, зоригжуулдаг вэ? Магадгүй юу гэж урамшуулдаг вэ?
Миний одоо ганц хийдэг юм чинь тэр шүү дээ. Тийм нөхрийнхөө одоо ингээд нөө анх хийж байгаа юмд нь дурлж исэн, өөрт нь дурлж исэн болохоор одоо хийж байгаа юм бүгдийг ингээд дэмждэг. Тэгээ одоо ч гэсэн дэмждэг хэвээрээ тэгэл ингээд нэр мундаг шүү тэгж ин ингэж чинь тэгэл одоо нөө ямар сандал бат сонирхол өртөлнийг болчихсон. Тэгээ тийм болохоор ер нь л маш хурамшуулахыг хичээдэг. Одоо ингээд зарим талтай юу шүү дээ ингээд я үнэхээр ингээ яаж вэ заримдаа залхуурах юм бол нэрстэй гоё хоол идэх шүү гэж байгаа. Хадаад юм уу? Тийм тийм ерөөхдөө нөхрөө бас сайн уу хоол идэх шүү. Дуртай. Маам уу бас дуртай. Ноо нэг яг гэр бүлэрээ ингээ цогтой юм. Хаяа яг ингээ жоохон стресс тэгч юм уу юм дөр маран гот би хоол имэрсэн. Тэгээ ажиогоор нь цэцэг тэжээг дуртай. Тэгээд тэжээг ярих гэж дуртай. Бас сонь уугаар тий. Сонь уугаар. Тэжээдэг аа. Тэр чинь яг тэжээгээд байгаа юм цангаад байгаа юм чи. Хатаал хүмүүс дээрс нь хооллоод байгаа юм аа. Төнгөд ингээ манай гэрээр айгуу цэцгүүд үүдэг. Тэгээ манай хүн зөндөө цэцгэнд бас дуртай. Тэгээд хоёулаа энчээс гой цэцэг гэн тэрчээс гой цэцэг ингээ авсаар байгаа. Одоо нэг гэрт ингээ. Бараг л ийм орчин. Бас гэртээ сууж байгаа шиг байна. Тэгээд төнгөд цэцгэнд айгуу хайлтай. Тэгээд хоол ингээд стресстэг ч юм уу ямар нэг яг гоё ингээд тайвширлаг болох үедээ ингээд хоол хийгээд яг өөрөөр ингээд миний хийсэн хоолнд бас манай хоёр хүүхд бүр айгүй бүр дуртай тэгэл ингээд л шүү зүгээр харахгүй харахгүй ингээд сонсчихвол манай үзэгчээ сонсчихвол манай ирчүүд бол хоол ихэр үнэхэр гоё хоол идэв шүү. Манай өнийг л ярьдаг сан их ч. Тэр өөрөө хоол гоё ер нь бол цэцэг тарих дуртай хоол ихэр бүр сүүлийн бүр хоббер байдгаа. Яагаад тэгэхээр би дээр хоёр ихч дайлын баг уухгүй тэгээд нэг хоол мол хийж байгаа. Тэгэл устаа гараад одоостаа нөө нохо хамардаа ус өрөхөд яадаг гэдэг шиг л ерөөсөө тий ер нь бол хийж сураа тэрэндээ бүр гой дурлаад тэгээ миний хайртай хүмүүстэй хийж байгаа. Тэр хоолыг маань хайртай хүмүүс маань бүр амтрагж идээд хүүхдүүд ч юм бол яг шудраг хүмүүс шүү дээ. Ямар нэг одоо жоо хамт муутай байгаа. Лава таны хуушур бууз гэв. Ерхэт бол нэг яг нөгөө Монгол талынхаа хоол руу ч гэдэг юм уу ингээд яг бууз суушур нарийн хоол руу хэлээд дуртай. Ягаад гэвэл ажиллагаа их ордог те. Тэгэл тэр хоол ингээд гоё хүүхдүүдтэй өгөх шиг гэр бүлийнхээ өмнө өгөх шиг бол аз жаргал надад байдгүй санагдав. Таа яа суушурны өнөрөөс сэрэн шүү дээ. Унтар амарч өдрөө. Тэгэхээр хуушур өнөртэй санаа үнэ. Зайшгүйгээр хийх гэсэн үг л тийм. Одоо миний брэнд хоол яг хуушур байдаг байхгүй. Хоёлаа дараа нэг хуушураараа. Тийм хоёлаа хуушураар байх юм байна. Хинийх нь гоё хуушур. Агаар гарч нэг яа яа. Ингээд аваа явах юм шиг. Тэгээд түрүүнийхээ асуулт яг оозоо яа. Чи нөхрийн хэр урамшуулдаг вэ? Урамшуулсан ямар үгээр урамшуулдаг? Одоо ялангуяа нөгөө уран бүтээл дээр манай хүн ч өөрөө нөгөө урлагийн хүн болохоор амархан сэтгэлээр ундаг. Тэгээд амархан бас босч ирдэг. Ер нь бол яг нэг урлагийнхын чинь нөгөө сэтгэлээр амархан явдаг шүү дээ нөгөө. Тэр шиг яг манай хүн болохоор ер нь одоо магтахаар аягүй дуртай бас байдаг. Тэгээд бас их улам мэрчвч ордог учраас мэдээж магтуулж урам зориг авах дуртай. Тэг яг уран бүтээл дээр нь илүү одоо оролцох их дуртай. Ялангуяа би өөрөө хамгийн түрүүний одоо сонсогч нь болдог шүү. Хүмүүс цацгаас юм. А тийм учраас яг тэр үедээ бол би магтахаас илүүтэй. Яг магтмаар байсан ч гэсэн ерөнхийдөө дандаа одоо шүмжилттэй талыг нь олж хардаг байхгүй. Тэгэхээр энэ нь тэгээд байгаа юм шүү. Энэ нь ингээд байгаа юм шүү гэдэл одоо бол баян тэгж хэлээд. А тэгээ яг эцсийн бүтээл гарсан тохиолдолд бол яг магтах ч юм уу харамгүй одоо нөгөө сэтгэлээ нээх юм бол гарна. Тэрнээс өмнө бол би аягүй хаа. Тэгэл аста янзын болол явчихдээ шээ. Ойлоод үгүй яг ажиллах юм. Бүх стрессгүй бол бүх ажил бүх юм бүтээд байгаа шиг санагддээ шээ. За тэгэхээр ярьсаа хэсэгэн зор завсарлаад хэдүүлээ нэвтрүүлгийн зүгээс бэлдсэн. Хөгжөөн тоглоом байгаа. Хамтдаа хөгжөөн тоглоом тоглоё. Тэгэд хосууд маань гэр бүлүүд маань гэр бүлээрээ баг боллоо. Баг болсон юм уу? Баг болоод оролдож аа. Манай нэвтрүүлгийн зүгээс бэлдсэн тааврыг таах хэрэгтэй байгаа. Тэгээд би сонирхолтой дүрсээр таавар бэлдсэн байгаа. За ингээд хамгийн эхлээд кино таавраас. За манай хүн л мэднэ би ч гэсэн. Тэгээд энэ жоохон фани маягаар кино таавраас юм шүү дээ. Монгол кино юм уу? Монгол кино. Нилийн дээр үеийн кино. А юу? Би бол баг таацсан юм байна. Юу гэж ээж дээр мөн үү? Биш үү? Биш үү? I'm a woman тэ өсөн. Дүрсээ хараад тэр бомб хөсгөлцөж явж юм уу? Тэгээ тэр метр илэрхийлсэн. Өндөр хэмжээд байгаа юм байна. Тий, өндрийг хэмжиж байна. Би ч хайртай. За баярлалаа. Аа. Айгу шипээ хурдан авт юм. Хэрдээ маань гаргах юм. За хий кино таврын ялагчаар. За яг ингээд үл шалгарлаа. За хоёр дахь кино тавар. Зүхбаатар. Жанжин.
Унаа батар том юм яа. За баяр баярлалаа. Энэ хүч одоо яасан стак юм бэ? Одоо таврын юу баг. Одоо таврын юм. Байдгүй бахт гэж боддоо шүү би. Тэгэхээр манаа ороод хальт үрсэн мөс энэ үгүй. Гүү гүү тийм байвал орох хэрэгтэй гэж байна. За мөрөөдлийн хэсгээс өнөөдөр билээдээ. Улаан баатар тэгээд аа юу гэдэг юм бэ? Яг ингэ Монгол киноны хэсэг ч юм уу хэлж байгаа үг нь тэг энэ яг үуч хэлдэг байгаад та бол манаа мөр үх мөхтэй амар сайн мэддэг. Улаан баатар мөн юм яа. Дээр үү. За зүг зүг болчихлоо. За зүг зүг. Аа. Цааныг дагуулсаар нэг л аа хэлэхгүй. За 3 дахь тавар зүг зүг байгаа. За энэ юу вэ? Аа би уух аа ээж юу эрдэм. Ээжээ сургаад тэрэг хийсэн. Хоёр тал руу гоо аа. Тэ. За олог хоёр тал руу аваад байна шүү. Тэ. За дууны тавар. Гар утс. Сайн тад хүрэл санаг лаад байх. Гар утс гэж дуу шээ. Гар утс. Дуудлаг. А дуу юм уу энэ? Тэ, дуу тавар. За дөрөвт тавар дууны тавар. Монгол дуу. Монгол киноны дуу гэдэг л үг. Миний гар утсаар биш үү? Тийм харин гар шүү тий. За ер нь хотлайн. Зааг уу ер нь бас байж болох хөвлбөрөө тань. Гэтэ би нүдтэй юу тэмцсэн байгаа болохоор. За би таадык хуурх явах боломжгүй. Монгол дуу гэсэн. Монгол дуу. Утастай холбоотой одоо анхны дуу ч юм уу тий. Их ойрхон намайг хилвэл оо тийш дээ гэж сар гар утсаар орж идэх юм камертоны түг түг чаг чаг. За камертоны төр зур холдуулъя. Тэгвэл хотлоо юм лээ шүү дээ. Ахийн дуу юм уу дуучны дуу юм уу? Дуучны дуу. Байна уу ээж. За анир байж болох хөлбөр энэ те. Гэтэ яг айгүй олон ээж. Ээж байсан бол яг ээжийн зураг тавина байна уу? Тэгэхээр арай өөр. Тэр нь товчлоор байгаа. Товчлоор байгаа. Намаа хийдэл аа тийм шүү дээ. Дуучны гэсэн тий. Тий. Бид нэр бас хүүхэд байхдаа сонсож өссөн л тэр дуучны дуурам гэж зөө зүглэлээ. Оо жагараа. Сарын төрийн нэг дуу гэдэг чинь сарын төрийн дуу биш үү? Үгүй. Оо. Утасны дуугаар гэж нэг тийм дуу. Нөгөө нэг. За баяр үргэе. Дуугаар юу лээ? Дуучи ариун нэг чинь. Дуучи ариун нэг чинь. Утасны дуугаар гэж. Надаа айн орж ирээд. 2.5 аа. Баяр үргэе. Яг нэг сайн эротик тийм нэг дуу. Ариун нэг хүүгээд эротик уу байна гэж. За хамгийн сүүлийн тавар. Дооны тавар ага. Би чам таартай. Хайр үуч. За баяр үргэе. Манай нэтрүүлгийн бол нэр үнэхээр дингчтэй болоод байгаа юм. Яг тэнцэн ч үү tie. Тэ харин яг тэнцэн лээ. Аа одоо тэгээд одоо нэг түрүү манай хоёр эмгтэй мань дундуур хуваснаас хамгийн болж байгаа. Юу хуваад байгаа вэ? Тэ хуваад байхгүй юу? Яг гоё дутуу дутуугаа нөгсөн юм. Баяр яах вэ? Шууд. За тэгэхээр нэвтрүүлгээ хөрлөгийг хүлээж авсан асуудлаа баяртай. Мэдээж түрүүс ярьсан хүн настасандаа амиг ойлгож ухаардаг. Яг одоогийн ойлгож мэдэрч байгаагаар дөнгөж нэг амьдрал хөл тавьж байгаа. Эсвэл алдж байгаа залуучуудаа бас өөрсдийнхөө зүгээс тийм сайхан үнцэнтэй зөвлөгөө өгөөч гэж сайхан хосуудаасаа хүсдгийг. Тэгээд нэвтрүүлгийн маань хамгийн сүүлийн хамгийн зориг бүх асуулт маань энэ байдгийг. Манай залуучууд бол ялангуяа илүү гоё хариулах байхаа. Яг тэгэхээр цэцэг тэжээдэг учраас тийм усалдаг учраас юу вэ? Ер нь бол яг хоо мэдээж насныхаа хэнийг сонгох ч байгаа. Насаараа одоо би зүгээр тэгж боддог байхгүй. Ээж аавтайгаа одоо ээж аавсаа төрөөл тээ. За нэг 20 хүртлээ, 25 хүртлээ ээж аавтай байж гал. Тэгэл нэг 70 80 наслаа гэж бодоход одоо хажуудах антайгаа насан туршийг одоо жаахан зовлонгоо хуваалцаад явах. Тим ханийгаа одоо сонгохын тулд маш зөв сонголтыг хийх хэрэгтэй. Би өвнийгээ би өөрөө залуучуудтай л би өвнийгээ сайн таних хэрэгтэй. Одоо юу ч болоог байж байна. Одоо хүүхдтэй болый гэж хэлгээ хасаа өмнө те. Одоо хүүхдтэй болый гэхээс өмнө 1 2 3 4 жил баг хоорондоо үргэж яаж нэг хүн болж яаж та хоёр маань ингээд гэр бүлийг цохох юм бол гэр бүлийн бат харилцаа болон цаашдынхан одоо аз жаргал одоо дэлгэрэн ингээд явахлах гэж бодож байна л доо. Тэгээгүй бол одоо мэдээж бивэнийг танаагуугаас болж ийж бивэнд итгээгүүгээс болж ийж л одоо гэр бүл гэдэг бол асуудал үүсдэг. Тийм учраас бивэнийг сайн таньж бивэндээ бүр 100% итгэж бивэнийг одоо гүнжээ хайраа гэж одоо байнгын бодож байгаа юм. Тийм. Би одоо чинь өмнө нь өөр нэвтрүүлгүүдээр бол би янз янз өөр юм ярьжлаасан л да итгэлцлээх, тэ хайр авахтай ч юм маш олон юм ярьжсэн. Энэ удаад бол яг ялангуяа одоо өөрийнхөө ханийг сонгох ч байгаа өсвөр насны залуучуудтайгаа
илүү зөвлөгөө өгөөд ярина гэх юм бол арай өөр юм хэлмээр авахгүй. Тэр нь юу вэ гэх юм бол өөрийгөө эхлээ олоорол гэж хэлэлмээр үү. Эхлээд хүн өөрийгөө таних хэрэгтэй, маш сайн чагнах хэрэгтэй. Би юу дуртай вэ? Би гэдэг хин бэ? Би хин болохыг хүсэж байгаа вэ, тэ? Би ер нь ямар хүн бэ гэдэг маш сайн ойлгох хэрэгтэй гэж би бас хүсмээр байна. Ялангуяа амьдрал төгөл тавьж байгаа залуучууд маань ингэс гэж боддог. Зөвхөн ханьяа сонгож байгаа биш. А хин бэ гэдгээ олцсон цагт тэр хүн одоо хүнтэй уулзлаа гэхдээ өөрийгөө алдахгүй, тухайн хүнийг эвдэхгүй, ер нь би тийм хүн шүү гэдгээ одоо нэг ойлгоцсон байх юм бол тухайн хүнд уусгахд ч амар, уусгах байхад ч ихсэн амар. Маш гоё зөвлөгөө өглөө. Одоо нэг амьдрал цохоч чадахгүй бол айлын өхнийг орцонд нь хөргөөд буц гэж байгаа шүү, тэ. А тэр бол яг л зөвл айгу тэр айгу зөв үнэн өгтөд байдаг байхгүй. Тэгээд яг тэр яг сонсоод тахаар нэрэл бас тийм хар багаасаа ч гэдэм одоо тэтэй хар багаасаа гоё ингээд яг ханилаад цаахан амдирж байгаа зөндөө олон хүмүүс байгаа л да. 17-8 дээр суугаад ингээд өчнөө олон хүүхдээ эцэг ихүүд болцсон. А гэхдээ тэр бол үнэхээр том боломж, үнэхээр том ааз, үнэхээр том одоо тэр бол бэлэглэл гэж амдирлын бэлэг. Тэгэхээр одоо үед бол цаг үе бас өөр. Одоо яг энэ ялангуяа энэ нэг сошиал энэ одоо би энийгээ танихад ямар эдрээтэй байна. Стайл нөө нэг фэйсбүүкийнхээ зурх шигэ байлдаа гэдэг шиг тий. Тэгэхээр энэнд стайл зинхэнэ бүгд амьд харьцаатай, амьд би энэ дээр би нэг амьдаар л ойлгох юм хичээгээрэй гэж хэлмээр байна. Тэгэд яаж чадсан ингээд яг стайл хоёр шал ондоо хоёр ертөнцийн шал ондоо хоёр нийгмийн хүмүүс ертөнцийн байдалд байсан усуд яг нэг дор ингээд цугтаа ингээд амьдрна гэдэг бол энэ бол хамгийн зоригтой хамгийн одоо төлөвсөн хүний л сонголт юм болов уу гэж бодож шүү дээ. Миний хувьд л яг хаа нэгэнд ингээд ханаа олцсон бол тэгээ би бинийхээ хүсэл сонирхлыг бас дэмжиж байгаарэ тий. Одоо жаргах цаг бүхт нь хамт байгаарэ гэдэг тий. Тэгжэл хэлмээр нь юу юм тий. Би бинийхээ орон зайг маш сайн хүндэлж явах хэрэгтэй. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсөл бас нэг жоохон манай нэвтрүүлэг маань нэг жоохон ураа дэвшүүлэх юм дуртай болчиход байгаа. Тэгэхээр би нөгөө оцгийнхаа үгэн дээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр хүн өөрийгөө тань гэдэг бол аюуж хол асуудал байдаг. Шинэ одоо бид нар гэр бүл судлаар ажилладаг хүмүүсийн хувьд суулгаж агаад за өөрөө 20 суул талыг бичээд гэхээр 20 давуу талыг бичээд гэхээр өөрсдийн 20 давуу тал 20 суул талаа бичиж чадахгүй байх. Хэрнээ бултахыг? Эхнэрийнхээ 20 суул талыг, нөхрийнхээ 20 суул талыг бичээд гэхээр юу хорь вэ? Цөчтэй болгоё. Тэгэхээр эндээс юу харагддаг вэ гэхээр хүн өөрийгөө мэддэггүй мөртлөө бусдыг мэдэх гэдэг. Тийм учраас хүн илүү шүүмжлэл сэтгэлгээтэй болчтой. Магадгүй өөрийгөө мэддэг хүн бол бусдыг шүүмжлэхгүй байхгүй. Тийм учраас залуучуудаа бид зугаагийн зүгээс залуучуудаа юу гэж уриалах гээд байна гэхээр гэр бүлтэй болохоос өмнө эхлээд өөрийгөө тань судлаарай гэдгийг уриалж байгаа шүү залуучуудаа. Бид зугаагийн зүгээс. Бид зугаагийн зүгээс. Өргөжлөөд манай нэвтрүүлгийн ийм нарийнхан биенийхээ шууд ингээд хоёр байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Наран Фуз компани хамт олноос зөвхөн танаа гэр зориулсан. Мерсик. Билэгдэж байна. Баярлалаа. Бидний урилгыг хүлээж авсан. Тэгсэн хайрцаг байхгүй байна. Миний хамгийн дуртай шоколад байна. Баярлалаа. За тэгээд хасуудтай урилга хүлээж авсанд маш их баярлалаа. Тэгээд гад жаргалыг хуваалцах тусмаа ихсдэг, зовлон хуваалцах тусмаа багасдаг гэсэн айгуу сайхан үг байдаг. Тэг өнөөдөр бид хоёр цайхан гэр бүлийнхаа жаргалтай дурсамжуудыг сэдрээгээд ажаргалыг ихсгсэн бах гэж бодож байна. Тэгээд хүний амьдралд зөндөө олон зүйл тохиолдог. Тэр амьдралыг хамтдаа бүтээхэд төсвөр төвчээр маш их зүйлийг шаарддаг. Тэгэд энэ сайхан огсуудынхаа гэр бүлийн сайхан түүхээр, сайхан үн цэнтэй зөвлөгөөгөөр та бүхнийгээс амьдралд урам зориг, эрч хүч өхийг, сайхан хайрыг бас мэдрүүлэхийг зорж байгаа маар манай нэвтрүүлгийн бас зорилго байгаа. Тэгэд өнөөдөр бид 6-гийн зүгээс та бүхэндээ хайрын хүчийг мэдрүүлдээ. Тэгээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баяртай үзэгчтэй. Баяртай. Тэдний хайрч амьдрна чи болхгүй.